Бурхны зөвлөгөө. Үсний уналт. Хагны эсрэг үйлчилгээтэй силикон агуулгагийн эмчилгээний шампунь. Моист Даян. 10 жилийн турш Японд номер 1 кремийн цагаан үс түргэн бодогч Село Монголд орж ирлээ. Хольж хутгах шаардлагагүй. Ганц л дарахад болно. Кремэн бодог болохоор жигт сайн бодно. Хадгалаад дахин хэрэглээрэй. Бүх хүн бүрэн сонголт. Үс сайхан бол зүс сайхан. Село. Ой шампуны 90 үерлээ. Бурхны зөвлөгөө. Үсний уналт. Хагны эсрэг үйлчилгээтэй силикон агуулгагийн эмчилгээний шампунь. Моист Даян. билгийн тулаан Монголд. Сая энэ замаар ирж хахад нас барсан эмэгтэйгийн доорхож юм шиг мэдрэмж төрөөдсөн. Ирэл хөвлөд дээрээс нэрс үрийн ингээд цулгаагаал татчихж байгаа байхгүй. Тэгэнгүүт энэ эмээгийн гарт үрэн байгаа боловч тэрнээс хүснэ. Бараг бүх юмаа бараг хилсэн шах хүмүүшгэл байн зүүдэнд нэг хүндэл ороод байна да. Ээжийн тухайдууд бол сэтгэл төвлөө. Энэ 7 хоногийн шүүгчдийн зөвлөл маш хариуцлагатай шийдвэр гаргана. Хар тогтоонд зураг байна. Сайн байцгаана уу үзэгчдээ. Зөв билгийн тулаан Монгол нэвтрүүлгийн хөсөн хүлээсэн шавтаргын сорилууд ийхүү эхэлж байна. Тэгэхээр үзэгчид та бүхэн зөв билгийн тулаан Монгол нэвтрүүлэгт тунан үлдсэн шилдэг зөв билгтнүүдийг харах болно. Тэд нар дөрвөлөө үлдсэн байгаа. Харин чухам хэн ялагч болох нь үзэгч танаас бас шалтгаална. Танд бас тийм боломж ирэх байна. Тиймээс та яг одооноос эхлэн чухам хэнийг дэмжихээ шийдээрэй. Шавх хэрэг хүн байгаа юм шиг. Эндээс л татаад. Техник мехникүүдийн энд байралд өссөн юм шиг. Хүн байгаа юм шиг санагдаад байна. Үрээ алдчихсан юм уу? Үрийн хасан зовлонтой хүн бэ? Ууршиж байгаа утаа ялуу өнөр. Би өмнө өнөрлж үзэж байгаагүй тийм өнөр өнөртэй. Энэ хүний яг зүрхэнд нь бол бүр жоох хүүхдийн тийм царай. Баг хонгшцсан гэж хэлмээр. Тэрийг ямар нэг өөр юмар л тайлаад ах юм. Тэр нь сонин үнэт. Энэ бол зөв билгийн тулаан. Энд л бид нар хүмүүний боломж олцооны эцсийн хязгаарыг шалгадаг. Яг одоо нэлээд том хэмжээний сорил явуулах гэж байна. Мэдээ сорилыг нууцаар бэлдсэн байгаа. Одоо зөв билгтнүүдийг хэсэг бүлэг иж бүрэн зэвсгэлсэн хүмүүс бүслэж ямар ч гарах гарцгүй болгож байгааг яах мэдэх вүлээ. Юу болохыг хамтдаа харцгаая үзэгчтэй. Зөв билгийн тулаан Монголд. Улаанбаатар хотоос 100 урагш 26 км-т орших Жаргалантын амны бөөгдхөн зайд нэгэн мартагдсан балгас бий. Тэртээ хон жилүүдэд энэ газар Орос цэргийн хуаран байрладаг байжээ. Гэвч нэг л өдөр эзэнгүй орхигдож одоо балгасл үлдсэн байна.
Харин байшингийн дотор тал нь олон тооны хонгил гарцтай. Хаягдж хоцорсон байшингийн хан туураг ямар нэгэн зүйл өгүүлэхийг хүсээ юу гэлтэй дүнсээ. Төдөөдлгүй нам гүм ноёрхон байсан энэ газарт бүрэн зэвсгэлсэн оролцогчдыг суулгасан автомашин сорилын талбарт ирж зогслоо. Эдгээр хүмүүс энэ газрыг зүгээр ч нэг зориагүй юм. Бид тэднийг хүлээж байсан билээ. Сайн дураараа нэгдсэн 5 оролцогч өнөөдөр энэхүү байшинд жинхэнэ утгаар нь ангуучилна. Бид бүхэн яг энд байгаа энэ объектод Монгол орныхон төрийн далбааг нууж байрлуулсан байгаа. Зүн бэлэгтнүүд маань тэр төрийн далбааг олох ёстой байгаа. Та тавын үүрэг бол та бүхнийг нэг өрөөнд нуух болно. Танаа өрөө рүү шагаас нь танаа өрөөнд орж ирсэн тохиолдолд эсэргүүцэл үзүүлэх буюу барьж явах буюу гал нэх юм учиртай юм. Ойлгомжтой. За орцгоё. За бид нэр объектын дотор ороод ирлээ. Одоо нэг нэгээрээ баруун зүүн жигүүр гээд хуваагдаад байрлаад нуугдах хэрэгтэй байгаа. За эхлээд баруун жигүүрт нуугдах нэг нь натамд явахгүй. Энэ явах уу? Төдөө. За хэлье. Тэд яг л тусгаагийнхан шиг өөрсдийгөө бэлдсэн байхажээ. Дөрөл бүрийн хамгаалалт зүүж гартаа буу барьжээ. Гэхдээ тэдний буу энэ сэнэгтэй сургалтын буюу пейнтболын буу билээ. Юун түрүүнд сайн дурын 5 оролцогчид 3 давхар байшинг нэгэнгүү судалж танилцлаа. Төрөлдөж болох үйц олон тооны хонгил гарцуудыг судалсны дараа оролцогч бүрт газар оноон отоонд суулгахаар болсон юм. За. За энд байрлал. Энэгээр чинь зүн бэлэгтэй ингээд ирж явж байгаад ойртож байгаа тань мэдэх юм бол чив чимээгүй байх хэрэгтэй. Таны тухай бас мэдэрсэн зүйлээ яриул тэрийгэ чимээгүй сонсох хэрэгтэй. Харин таны тухай ярихгүй мэдрэхгүй ийшээ ороод ирэх юм бол цаашид эвлийг үргэлжлүүлэх боломжгүй болох буюу эсэргүүцэл үзүүлэх хэрэгтэй. Ойлгомжтой? Тэд барилгын хаана газарт нуугдсан байгааг манай зүн бэлэгтнүүд ойлгох болов. Мэдээж зүн бэлэгтнүүдийн даалгавар бол отоонд оролцгүйгээр барилгад нуусан төрийн далбааг олж мандуулдаг. Зүн бэлэгтнүүд хүү таасан хонглоор явж төрийн далбааг байрлуулсан өрөөг олох учиртай. Ингээд сорил гүйцэтгэх эхний зүн бэлэгтэн алтан цэцэг. За энэ өдрийн минь төргийг сорилд ороход бэлнэ. Урд нь хизээж зочилж үзээгүй хуучны саарл байшин. Чухам хэдэн өрөөтэй. Өрөө таслага бүрийн байршил ямар зохион байгуулалттай ч мэдэхгүй зөнч бүсгүй, ямар ч отоонд оролгүйгээр төрийн далбаагаа мандуулж чадах уу? Энэ удаагийн сорил эхлэхэд бэлэн боллоо. Та сорилд ороход бэлэн үү? За бэлэн. За их адал явдалтай сорил байгаа. Бид нар яг энэ объектод дотор хаана ихтэй Монгол орныхон төрийн далбааг байрлуулсан байна. Та тэр төрийн далбааг олох ёстой. Олох явцад дунд нь бид нар маш олон саат дотор бэлдсэн байгаа. Учир юу вэ гэвэл хаана ихтэй байрлахын өрөөнүүдэд бид нар хамгаалтын багийнхныг бэлдсэн байгаа. Та буруу өрөөнд орох юм бол даалгаврыг чааш сорилыг үргэлжлүүлэх боломжгүй шууд баригдана гэсэн үг.
Тийм болохоор өрөөний наанаасаа мэдэрч энэ дотор саад дотор байна уу, ийшээ орж харах уугүй юу гэдгийг өстой таны 6 дахь мэдрэхүүл мэдрэх хэрэгтэй юм байна. Том объект нь ерөөхдөө. Тэгээд дээрэс нь 2 том саад байна. Жил нэг нь болохоор амьд хүн байна. Нэг нь энэ орчиг сонирч байна. За хэрвээ та бэлэн бол хэлүүлэе гэж бодож байна. Бэлдэх юм байл хоёул энэ. За би урьдчилаад нэг загварлыг итгий. За. Дүнсгэр орчинд урилгагүй заларсан зөнч бүсгүй сорил гүйцэтгэхийн тулд зан үйл хийхийг хүслээ. Энэ объект бол нэг ямар нэг тийм муу юм бол байхгүй. Зөвхөн сүнсэл ба. Харин тий. Магадгүй түүний зан үйл сорилын гол байг мэдэрч олоход туслах юм биш вэз. Би сая ганг татсан шүү хүмүүдээ. Энэ зэрэг бодгоо гэдэг. Жохоо орчин тиймэрхүү юм тийм болохоор. Зөнч бүсгүй гараа алдалж зогсон орчны тухай мэдээллийг авахар оролдож байсан юм. Түүний мэдрэмж хаашаа хөдлөхийг харахад үлдлээ. Би 2 давхарлаа ерөөхдөө гараа гэж бодлоо л да. Энэ шатны. Зөнч бүсгүй мэдрэмж түүнийг дээд давхар руу хөдлөөд байна уу? Шууд л дээшээ гарахыг хүслээ. Чухам түүний чиглэн байгаа зүгт төрийн далбаа мандаж байхыг үгүйсэхгүй юм. Энэ өдөөс харчихсан. Энэ бат. Ишээх гэхэрийн хүн байгаа юм шиг. Тийм ээ. Зомбилэгтнээс хэдхэн алхмын зайд булангийн өрөөнд бүрэн зэвсгэлсэн залуу бий. Мэдээж зомбилэгтэн түүнд ойртож харагдах төдийд бид сорилыг зогсооно. Зомбилэгтэн таазны зүгт гараа чиглүүлэн байшингийн энергийг мэдрэх адил байлаа. Чухам оргигдсон байшинд ирж заларсан төрийн далбааг зөнч бүсгүй илүү тод харагч юм билүү. Энэ дээр л агш байх юм. Энэ дугаас миний хайж байгаа ч юм тэр бас нөгөө хаалтууд мач байгаа юм болоо. Өөрийн мэдрэмжиндээ хөдлөгдсөн зөнч бүсгүй 3 давхрын зүгт явж байна. Тэрээр их л няхуур хинуур ажиллаж байлаа. Аргачлгүй үз. Нэг л буруу алхам, буруу шийдвэр түүнийг аюулд учруулж болзошгүй. За би ерөөхдөө могоноос л асуунда. Жохон төөрөд байна. Зориулж би чатар өсөж байхдаа миний өдөөс хараад 5 хаалга байгаа гэж харсан. Тэгээд ингээд гард дараад үсгээр би нэг юм одоо зэрэгцээ 3 хаалганы нэг юм 3 тахлаа. Зөнч бүсгүй ажиуханд зэрэгцээ 3 хаалга бий. Тэгэхээр л ингэ сонголттой юм. Минут байгаа. Бас саад байгаа тий. Одоо нөгөө саадаа би даалгавар гэж бодоод мэдэрчгүй гэж яагаад юм л да. Доотлолт нэг хүн байсан. Тэр дун зэргийн нуруутай бандгартууг юмэр залуу харагдаад энд надад дахиад 2 хүн байгаад байна. Түүний зогсож байгаа газраас эсрэг зүгт буутай залуу отоонд зогсож байгаа. Энэ өргөл гэж байна. Та өөрөө орж үз. Мэдэрч байгаад өөрөө орж үз. Чухам хаалганы дотор аюул байгаа болов уу? Эсвэл төрийн далбаа мандаж байгаа болов уу? Та яаж одоо жишээлбэл туг руу ирэхдээ зүг чигийг гаргаж ямар зан үйлээр мэдэрч олвоо. За би ерөөхдөө түрүү нөгөө галын үйлээр явах замаа тогтоогод байсан. Одоо тэр тортогны үйлээр миний явах замыг зааж өгч юм чи хар зураас гаргаж өгсөн. Тийм учраас галынхаа үйлээр тэгээд яг эцсийн мөч дээрээс л уснаас алахгүй л да. Би жоохон юм болохдоо бас жоохон маргуул байгаад идэг л да. Тэгээд их олон удаагийн сорилтын дараа бас юм олж сурч ах шиг шүү дээ. Энэ бол маш хүн сорил байлаа. Бидний хувьд ч гэсэн тавьж байгаа шаардлага ч гэсэн объект нь ч гэсэн өөрөө их тийм хүн сорил байсан. Та харин саадыг маш амжилттай давж чадлаа. Маш няхуур байж чадлаа. 2 давхарт орохдоо ерөөхдөө би дээрээс намайг юм татаад ах шиг байсан.
Төрийнхэн далбаг яваад дээвэр дээр гараад мандуулах. Өө за. Төрийн сүлдээ би олж чадна гэдэг маань бас нэг Монгол төмнө гэсэн элэг зүрх надад байсан. Төрийн сүлд минь намайг ивэж аван болоо гэж бодлоо. Их бэлгшээлтэй. Тэр ирээд Батар шголтойгоо. Одоо харин сайхан тугаа мандуулбал тэгээ бүр одоо тэр ирээд бүр өсөж дэвчих болов би бодож. Ингээд өнөөдрийн салхийг хагалж сорилыг амжилттай биелүүлсэн зөмбөлөгтөн төрийн далбаагаа мандуулж чадлаа. Анх орж ирэхэд одоо даалгавар танилцуулаад энэ том объектаас юм хайж олно гэхэд санаанд багтахааргүй юм шиг их айцтайсэн л да. Тэгээд яг энэ объект ямарчсан нөх хүссэн үлээ хийж болох байсан учраас галынхаа үлээр явах замаа гаргаад лусаараа ерөөхдөө яг хаана байна вэ гэдгийг тодорхойлж харуулсан. Өнөөдрийн сорил бол ер нь их амжилттай боллоо. Тэр айгу гоё акшн байсан. Яа ч мэдгүй тэнд хүн зогсож исэн бол би бас өөр сэтгэл хөдлөлт байх байсан баха. Төрийн талбайг харсан чи өөрөө ирэхгүй л сэтгэл хөдлөлөөр улмаар чивжиг сонир байдлаа өссөн. Зөмбөлгийн тулаан Монголд. Бид энэхүү хаягдсан нүсэр том байгууламж дотор өргөн цар хүрээтэй эхлүүлсэн сорилоо үргэлжлүүлж байна. Одоо сорилын газарт зөмбөлөгтөн Эрдэнэ сан хүрэлцэн ирлээ. Тэрээр энтхийн хоосон хөндийн өрөөнүүдэд байрлах зэвсгэлсэн залуусыг мэдэрч саадыг тойрч явж чадах болов. Энэ сорил маань нөгөө төвөр саад дотор ихтэй тусгай хамгаалтынхныг энэ тэнд өрөөнд байрлуулсан байгаа. Чи буруу мэдрээд буруу өрөөнд орсон тохиолдолд сорил маань зогсох боломжтой. Тийм болохоор өрөөн рүү орохдоо жишээлбэл наанаас нь мэдэрч энэ бол саадтай юм байна үгүй цаашаа явъя гэдэг одоо баримтаар сорилоо өргөжлүүлэх ёстой юм байна. Ойлгомжтой. Цаг явсан. Сорилын даалгаврыг сонссон зөмбөлөгтөн шууд л дээд давхрыг чиглэлээ. Зөнч залуу орхигдсан байшингийн өнцөг болон бүрийг нэгэнгүү мэдэрч жохом түүнд нуугдан отоон зогссон залуусыг хаана байрлаж байгааг мэдэрч чадах уу? Мэдээж давхар бүрт аюул байгаа. Нэг л буруу алхам хийх аваас аюулд учрахад тун ойрхон. Харин зөмбөлөгтний мэдрэмж чадвар л зорьсон хэргийг бүтээхэд туслах учиртай. Энэ давхартал байна да. Энэ давхарт байна. Монгол орныхон төрийн далбайг хөх тэнгэртээ одоо мандуулах юм зорилго агуулж байгаа. Зөмбөлөгтөн Эрдэнэ сан төрийн далбааны байршлыг тогтоож мөнх хөх тэнгэртээ мандуулан бадрааж чадах болов. Надад энэ рүү амирх татаадах юм. Энэ рүү яваад үзэж болно. Би ингээд зөмбөлөгт ингээд юм хэр би өөр гайхадах. Яагаад ингэж вэ? Намайг хүн хүлээж байгаа. Отж байгаа болохоор. Мэдээж түүнийг энэ давхарт хоёрч буутай залуу одж байгаа. Чухам түүний зөнч чадвар л энэ сорилыг даван туулахад туслах учиртай. Ингээд зөмбөлөгтөн Эрдэнэ сан өөрийн мэдрэмжээ баталгаажуулахаар шоо хайж байна. Эндээс л татаад. Магадгүй хүний нэрийг татаад байна. Би ингээд шоо хайхыг чи харлаа л да. 3 2 1 1 2 6 гэдэг энэ магадгүй давхрын илэрхийлээд байна уу? Аль эсвэл өөрийн илэрхийлээд байна уу? Надад энэ эхлээд би давхрыг асуусан. 3 гэж харжсан. Тэгээ энэ 3 хаалга мөн үү гэсч мөн гэсэн. 2 3. Тэгээ надад 2 л бол яг 2-д байна 2-д байна гэснээр дараа нь 1-т байна гэсэн. Зөмбөлөгтөн маш хянуур ажиллаж байлаа. Тэрээр ахин өөрийн мэдрэмжээ шалгахаар ганг өгүүлж эхэллээ. Түүний мэдрэмж зөв чигт хөдөлжээ. Үнэхээр яахын зургуул сорилын гол байг зөмбөлөгтөн чиглээд ирлээ. Окей, за чамд ямар саад байсныг харав. За. Сүүлд зүүн бэлгтэн байна нэлээ яац. За.
Би бүр ингээд нуугдсан байгаах гэж бодоод ирсэн. Тэгэнгүүтээ би түрүүний 3 өрөөнөөс амир за хажуудлын буланд нь нуугдсан байх үү гэж та айгу жирэхэд орж чадахгүй. Тэгээд юу юм бэ? За баяр хүргэе. За. Зөмбөлөгтөн Эрдэнэ сан сорилын даалгаврыг амжилттай гүйцэтгэж чадлаа. Мэдээж түүнд төрийн далбаагаа намруулах хүндтэй бөгөөд эрхэм үүрэг оногдсон. Өнөөдрийн сорил ерөнхийдөө хүндхэн байлаа. Тэгэд Монгол улсын төрийн далбаа гэдэг зүйл өөрөө асар их энерги шингээдсэн зүйл байдаг учраас хүний энергиэс ялгаад олоход бас төхөм амархан байлаа. Бид Монгол улсынхаа төрийн далбааг байрлуулсан баг. Техникүүдийн энд байралд үүссэн юм шиг хүн байгаа юм шиг санагдаад байна. Биш ээ, бид үл хандуурчлаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент хийгч эрүүлнүүд гэрэлт ирээдүй Рото брэнд. Энэ зуны хамгийн амттай уншуулал Бургер Кингэд эхэллээ. Вопер багц бүрт Вопер Junior үнгүй аваарай. Зөвхөн Бургер Кингээс. Миний хамгийн дуртай хэсэг. Харин би бол найзтайгаа кофе шоп сууж дэлгүүр бүрээр нэг хүрчлэн хэсэгтэй. Би ч гэсэн нэг хүрчлэн хэсдэг тий. Яг үгүй би найзууд дундаагаас тоглох дуртай. Манай найзууд амар хөвчлөлтэй байгааж би юу? Би яг буугнаах шиг ах найз зөвхөнтэйгээ Макс мол учирсан шүү дээ. Тийм тий. Макс мол аз жаргалыг түгэй. Мамо шинжлэгдэж шинэ амттай боллоо. Эдэний дээж эрхэм бэлэг ээжтэй барих сүм өргөл ээжийнхээ цайны сүг битгий таслаарай. Ээж болон бидний үлсийг гэрэлтүүлдэг ээж сүг. Хайртай бүхнийхэн төлөө эрсдэл бүрийг тооцъё. Амьдралд хүргэлж боломж бий. Хүүхдийн ирээдүйн нэмсэглэлийг өнөөдрөөс хамгаалах хэрэгтэй. Сэтгэлдээ сэвгүй, биедээ шангасргүй амьдрцгаая. Мэбо сорвны тос. Японы гайхамшигт чигшүүлэгч Хадалабо. Эдэний дээж эрхэм бэлэг ээжтэй барих сүм өргөл ээжийнхээ цайны сүг битгий таслаарай. Ээж болон бидний үлсийг гэрэлтүүлдэг ээж сүг. Мамо шинжлэгдэж шинэ амттай боллоо. 5,000 төгрөгийн картаар цэнэглээд 55,000 нэгжтэй болж үснээрээ ярьж, мессеж бичиж, бас датандаач ашиглаарай. Хайртай бүхнийхэн төлөө эрсдэл бүрийг тооцъё. Амьдралд хүргэлж боломж бий. Хүүхдийн ирээдүйн нэмсэглэлийг өнөөдрөөс хамгаалах хэрэгтэй. Сэтгэлдээ сэвгүй, биедээ шангасргүй амьдрцгаая. Мэбо сорвны тос. Японы гайхамшигт чигшүүлэгч Хадалабо. Skype шинжлэхлэх хэмжээтэй сайнуда 30 цаасаас үлчээрсгүй ярьдаг утас байна уу да. Хорон хоёр дахиг босон зүгээр дугаар авчраа. Байна уу да. Skype байна уу да. Тэгчдээ зараад дугаар авдаг мангар хүмүүс байна уу да. Машин харин мөнгө хэмнээд байшин авах сайн уу да. Байна уу да. Байна уу да. Байна уу да. Skype байна уу да. Явах гэхээр энд хүн байгаа юм шиг. Энэ дээр л ах шиг байх юм. За энэ өргөл гэж. Энтэй юу байна? Эндээс л. Харин одоо сорилын талбарт хий биетүүдтэй харьцагч зөмбөлөгтөн бадсангал хуралцсан ирж байна. Тэрээр хий биетүүдтэй харьцаж өөрт хэрэгтэй мэдээллийг тэднээс авдаг.
Дэмч учраас бусад сорилуудад хамрагдахдаа нүдэндээ хар боолт зүүж, түнэр харанхуйд илүү их зүйлийг мэдэрч нууцыг тайлдаг нэг. Харин өнөөдөр түүнд хар боолт хэрэг болох уу? Эсвэл орхигдсон байшинд хорогдсон хэн нэгэн түүнд тус хүрэх юм болов уу? Сорилын даалгавар бол энэ объектын хаа нэгтээ аль нэг өрөөнд бид нар Монгол улсынхаа төрийн далбааг байрлуулсан байна. Чи бол тэрийг олох ёстой. За, асуух зүйл байна уу? Нэмж нэг юм хэлэхэд бид нар маш олон саа тутгарыг байрлуулсан байгаа өрөөнд. Чи буруу газар ч юм уу буруу өрөө рүү орох юм бол даалгавар цааш үргэлжлүүлэх боломжгүй бол. Ойлгомжтой. Тийм болохоор өрөөнүүд рүү орохдоо магадгүй наанаас нь мэдэрч энд одоо жишээлбэл Монгол орны төрийн далбаа байгаа юу? Эсвэл манай саа дотор болох хүмүүс байгаа юу гэдгийг мэдрэх ёстой байна. Зөмбөлөгтөн энэ газар орны тухай хизээний мэддэг аятал байлаа. Шууд л дээд давхрыг чиглэн явсан зөмбөлөгтөн 2 дугаар давхарт гарч ирсэн юм. Энэ хуучин цэргийн анги байсан баг. Гэхдээ эндээс айгүй тийм том техник үгүй энэ байралд үүссэн юм шиг. Та бүхний харж байгаачлан энэ нүсэр том байгууламж газрын гүнд хонглоор холбогддог бөгөөд маш нууц гүнд орш хонголд олон тооны техник хэрэгсэл байрладаг байсан гэнэ. Зөмбөлөгтөн бадсангал нэг болон 2 дугаар давхарт тийм чиг цаг зарцуулсангүй. Маш хурдтайгаар сорилоо гүйцэтгэж байсан тэрээр 3 дугаар давхарт гарахаар яарна. Чухам тэнд түүнийг юу хүлээж байгаа болоо? Хүн байгаа юм шиг санагдаад байна. Мэдээж бид давхар бүрт 1-2 тооны занг байрлуулсан байгаа. Занганд орох төдийл сорил дуусах учиртай. Эргэлзэж тэнгэлзэлгүйгээр явсаар зөмбөлөгтөн төрийн далбааг олж чадлаа. Түүний мэдрэмж үнэхээр зөвчигт хөтөлжээ. Сорилыг амжилттай гүйцэтгэж дуусгалаа. Ер нь бол их хурдан яваад олоод ирлээ. Тэгээд одоо жишээлбэл яг ямар аргаар магадгүй ямар зан үйлээр энэ их орныхон төрийн далбааг яаж олж мэдэрч наашаа хүрээд ирвэ. Өмнө орсон оролцогчныхаа араас өөр юм авалцсан. Дагуулад хэсэгчтэй нэгсэндээ. Тэгээд ерөнхийдөө яг байгаа байршлын яг ерөнхийдөө яг аль зөвхөн байгааг нь буцааж надад өөр хэлмэрчээр буцаж ирсэн. Тийм үү. Тийм. Гэхдээ яг баруун жиг хүрт. Гэхдээ яг би өөрөө доор нь байгаагаа мэдчихсэн. Тэгэл яг дээш явчихад яг миний дээр байгаа юм шиг санагдав. Чиний өмнө орсон оролцогчид дагуулж явуулсан юм чинь надад ч юм уу гадны биетүүд харагдах уу? Ер нь хар хүнд нь харагдана. Хар хүнд нь харагдана. Тэгээс л бусдад яг үнэл нэгтэй харагдах. Надад харагдав юм чи би бол хар хүн биш гэж болж байна. За их сонирн байна, их хачирхалтай байна. Би өөрөө бас гайхаж байна. Ийм том объектд те яаж орж ирээ. Чиний өөрөө мэдрээд явсан газар руу ч л явсан. Тэ? За би чам нэг юм үзүүлээ. Яг хүн байгаа юм шиг санагдсан. За энэ мэтлэн бид нэр маш олон газар байрлуулчихсан байсан. Энэ объектын баруун зүүн талд энэ тэнд те. Хэрвээ чи зүгээр мэдрэх гэж явж байгаа ийшээ орж ирэх юм бол энд буудаал чамайг баривчлаа сорил цогсох байсан. Авчиг чи зөв мэдэрч яг зөв замаар явж мэдэрч чадлаа. Амжилтсаа. Ингээд зөмбөлөгтөн бадсангалч мөн адил Монгол улсынхаа төрийн далбааг мөнх хөх тэнгэрийнхээ дор мандан бадрахын бэлэгдэл хэмээн намруулан зогсох ховтой нэгэн ажээ. Бөөхөнд бол нөгөө хайгуул гэж байдаг байхгүй. Тийм. Тэгээд яг хайгуулаа удирдах сурахад бол ерөнхийдөө 4-5 жил ч юм уу 3-5 жил ерөнхий янз л байдаг. Тэгээд хайгуулаа удирдах сурсан хүн бол ер нь юу гэхэл үг болж чаддаг гэж би өөрөө боддог. Яг хайгуулаа өнөөдөр явуулаад үзье гэдэг. Тэсэл хандж үзсэн. Тэгээд өнөөдөр сэрэлгээр амжилтад авсандаа баяртай. Өмнө нь л хайгуулуудаа явуулж үзсэн. Тэгэхэд ямар нэг байдлаар дандаа саатд орж ирсэн. Эсвэл харааны хөгжил муутсан ч юм уу эсвэл ярианы хөгжил муудаа голдоо тасарч басарсан. Тийм хөөсөн. Тэгээ хаалт байхгүй болохоор яг нөө бидний нүдэнд бол яг өөрийнхөө яг бүтэн биеэрээ орж ирэл. Тэгэл чиглүүлээл яг одоо зүгийг гаргаал. Тэгэл яг энд байсан, эндээсээ гараад ийшээ утсан. Одоо яг энд хүн байсан, энд хүн байж байгаа явцсан байгаа гэл. Тэр болгоны бүгдийг нэг 100% хэлж өгдөг. 100%
Зам билгийн тулаан Монголд. Харин одоо зам билгтэн ануу дээр сорилыг гүйцэтгэв. Тэрээр тавьсан бүх зангийг тойрч гарцаар гарч чадах болов уу? Энэ ингээ өнөөдөр манай сорил явагдах объект бүтнээр. Энэ ах юм уу? Бүгд ингээл хаалгач. Заар. Үзэгчдээ зам билгийн тулаан Монгол шоу нэвтрүүлгийн ээлжид сорил үргэлжлээд явж байна. Сорил манай дараагийн зам билгтэн ануудаар ороход бэлэн болсон байна. Энэ өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд. Сорил бэлэн үү? Бэлэн байна. За би сорилыг чамд даалгаврыг танилцуулъя. Энэ том объектын хаа нэгтээ Монгол орныхон төрийн талбайг байрлуулсан баг хаа нэгтээ. Тэрийг хайж олох нэгдүгээрт. Давхар энэ даалгавартаа уялдуулаад маш олон саад тутгууруудыг тавьсан баха өрөөнд хамгаалалт тавьсан баха. Хэрвээ та буруу мэдэрч буруу өрөө рүү орсон тохиолдолд та баривчлагдаад цааш даалгавар үргэлжлүүлэх боломжгүй бол. За. Ерөнхийдөө бол Монгол орныхон төрийн талбайг очиж аврах. За. Ойлгомжтой юу? Асуух зүйл байна уу? Байхгүй. Хугацаатай. 30 минут. 30 минут. Хангалттай хугацаа гэж би ойлгож байна. За. Чамайг бэлэн болсон цагт би даалгаврыг хэлүүлье. Сорилын даалгаврыг сонссон зөнч бүсгүй шуудал зан үлээ хийж эхэлсэн. Тэрээр лааны тоц руу өөрийн цусыг тусааж түүнийгээ алгандаа түрхэж байлаа. Ингээд зөнч бүсгүй даалгавраа биелүүлэхэд бэлэн боллоо. Тэрээр урд урдны зам билгтнүүдээс арай өөр зүгт эхний алхмаа хийсэн. Явсан. Бид үл хандуурчлаа. Гэвч төдөөдлгүй зөнч бүсгүй чиглэлээ өөрчилж эхэллээ. Хэрвээ зөнч бүсгүй андуурсан бол зөв чиг хаашаа байсан бэ? Гагцхүү төрийн далбаа хаана мандаж явгавлаа. Ишээ байна. Ингээд зөнч бүсгүй бусад зам билгтнүүдийн дээшээ гарсан шатаар явхаар шийдэ боллоо. Түүнд чухам далдын хүч нь хаашаа явахыг зөвлөө юм бол. Наал жорлон байна ч юм уу? Имплантатаа өрөөний хажуу талын өрөөнд л байгаа харагдаад байна. Төрийн далбааг 3 давхарт байрлуулсан байгаа. Надаа энэ байгууламж яагаад ч мэдгүй нэг юм ганцаардалтай олон хүмүүс нэг доор байсан ч юм шиг. Нэг л төвшөртэй зодуур нүдүртэй газар. Надаа шар царайтай өндөр хүн харагдаадсэн түрүү. Нэлээд босгосон үстэй. Зөнч бүсгүй 3 давхарт гарсан даруйдаа харан хөөрөнд нуусан байсан төрийн далбааг олж чадлаа. За, би чамд дахиад нэг юм үзүүлье. За. Наашаа яа. Сарилтаа хамаатай юм шиг. Үгүй би чамд нэг юм үзүүлэх гэсэн. Энэ газраар явсан. Тэ. Ийшээ явсан. Чигээрээ явсан ийшээгээ. Ийшээ дөнгөж харчаад ингээд өнгөрөө явцсан. Ийшээ 0 гэвэжсэн. Энд юу байсныг би чамд үзүүлье. За ороод. За нэг юм болох байсан. Гэхдээ яг энэний урдуур өнгөрөөд энд нэг тийм 0 хуучин дүүш мүүштэй хуучин байсан газар байсан болохоор яг ийм юмтай өөрөө харагдаад байна. Ийшээ цухуугаа шууд урдуур нь явцсан. Тийм болохоор л ерөнхийдөө энэ аюултай өрөө рүү бол орсонгүй гэж бид нар үзэж байгаа. Тэгэд маш хурдан одоо мэдрээд олчлоо. Одоо би ч өөрөө сорилт хөтлөгч ер нь их жоохон тийм паниктай, гайхалттай яагаад юм болчих юм. Ийм том объектоос те ингээд олчиход сонир санагдаж байна надад бол нэгдүгээрт. Энэ удаад яг ямар аргаар яаж одоо манай нуусан Монгол орныхон төрийн талбайг одоо олж чваа.
Нөгөө энэ газар чинь нэлээ хуучин газар нөгөө нэг сүнснүүдийн баг оромж болсон газрын нэр надад анх зүгшээд ирэхэд л цонхон дээрээ зогсоол ингээл мэдрэгдэжсэн. Тэгэхээр би за тийм ч угаасаа орон зай үүд хаалгыг нээгээд толиор дамжуулаад энэ сүнснүүдийг харсан эдэр хаана нууж ийн гэдгийг энэ сүнснүүдээр дамжаад би харчээ гэж хичээсэн. Толон дээр орон зай үүдийг нээдэг тэмдэгтээ зурж байгаа талаа ашигласан. Планыхаа тосон дээр тусааж байгаа хүслээ гуйгаад болоход ямар ч төөрөгдлөхгүй ямар цаадгүй туслаад өгөөч гэж гуйсан. Плаа тал 2 мэн хамгийн их туслаа. Бас эдгээр биетүүд. Амар баяртай. Надад бол маш их гайхшралтай байна. Тэгээд баяр хүргийн амжилт хүсье. Тэгээд нөгөөдөөгөө манай бэлдсэн саадны хажуугаар бол явж чадлаа. Магадгүй чи ийшээ өнгөрчөөд буцахтаа ч юм нэг шагаасан бол энэ үйлдэл дуусах байсан. Энэхүү зүүн бэлэгтнүүд маань биднийг дахин гайхшруулсаар сорилыг бүгд биелүүлж чадлаа. Тэгвэл энэ газар надад таалагдсан бас нэг талаараа. Тэгээд даалгаврын хувьд бол нэлээд хүнд даалгавар байсан гэж бодож байна. Яагаад гэвэл бүхэл бүтэн 3 давхар ийм том хаашаа бүр ингээд амар олон өрөвтэй ийм том объектаас ганцхан өрөөнд нууцсан байгаа туг далбааг болох те. Тэрний хажуугаар тэр нэг өрөөнд нуугдсан буутай хүмүүс те. Тэр болгоныг ингэж мэдэрч аюулыг мэдэрнэ олох ёстой маа олно гэдэг ийм хоёр даалгавар явагдчихж байгаа. Тэгээ хажуугаар нь болж өгөл энэ газрын тухай мэдээллүүдийг хэлээ явсан. Их л сонирхолтой байлаа. Гэхдээ нөгөө хамтдаа оролцож байгаа хүмүүс маань ямар цаад дотор те би биндээ хаалт гэдэг зүйлийг хийгээгүй болохоор бас бүр илүү төхөн байлаа. Гоё нөө. Өнөөдрийн эхний сорил маш амжилттай өндөрлөө. Тэгвэл сорилыг ажиглан байсан оролцогчдод манай зүүн бэлэгтнүүд ямар сэтгэл төрүүлсэн болоо. Энэ яг ер нь бол нэг объектээр хээрийн тоглолт гэж явдаг. Яг манайх бол нэг үйл ажиллагааны дотор байдаг. Жилийн бус зүйлэлд зурны үйлрэлт бол ийм объектээр энэ будган самар энд ирж тоглолдог газар маань байгаа. Тэг яг энэ маань болохоор яг нэг тоглолтын нөхцлүүдээс л янз бүрээр тоглодог. Жишээ нь одоо голдоо тугтаал тугуулаацалдаг. Буцаад нэгнийхээ хоёр талдаа тугаар нь уучаад тэрнийг нь олоод авах. Эсвэл яг гол тоглогч гэдэг дэлгүүр тоглогч нь тухтай. Тэр хүнийгээ хамгаалаад нөгөөдөл нь ингээд нөгөөдлийнхөө хүнийг устгах хэрэгтэй. Бараг ер нь бол саяны тоглолтоо нэлээд төстэй болж байгаа хгүй. Одоо жишээлбэл сая зүүн бэлэгтнүүд маань даалгаврыг одоо гүйцэтгэх хугацааг харлаа тий. Жишээлбэл ингээд 2 баг тугаагдан ингээд тоглолт хийгээд энэ туг олохоос ер нь минутын зөрүүтэй байна уу, ялгаатай байна уу? Ер нь бол яг 15-аас 20 минутын хугацаанд бол ингээд яг бүрэн ингээд самнаад нэг талаас нь жигүүрээс эхлээд самнаад гардаг л да. Угаасаа тоглолтын дээр бол нэг дундаж хугацааны нэг раундын хугацаа л тэгж үргэлжлэх байхгүй. Энэ дээр бол бас их хурдан хугацаанд олж байна. Таны хувьд зүүн бэлэгтнүүд маань ямар санагдав? Үгүй гайхлаа ер нь бол. Тий, ер нь бол ингээд энэ объект маань өөрөө их олон гарцтай байхгүй юу. Тэг ингээд яг нэг дээшээ шууд шатаар гараа авчих юм шиг. Энэ талын шатаар гарсан бол дараа нь ийшээ дайлаадаг. Тэг ахаа буцаад буух гингүү тэр талаа шатгүй мухар гээд ингээд уг нь бол их төвөгтэй орчин байхгүй. Нэг хит тоглолцсон хүмүүс хүртэл хаяа ингээд бас төөрөх гээд байдаг. Тэгэхээр энэ дээр бол шууд гараад ингээд бол их гайхлаа. Ер нь их төвөгтэй санагдаж байна л да. Одоо жишээлбэл Гранд тимийн ингээд 2 баг болж байгаа бол энэ объект дээр ингээд тоглолт хийн гэдэг бол өөрөө маш сонирхолтой дулаан болдог юм шиг надад санагдлаа. Энэ удаагийн сорилд бас хамтарч ингэж оролцож багаар оролцож ажилласан маш их баярлалаа. За. Өнөөдрийн сорил өндөрлөлөө. Шилдэг 4 зүүн бэлэгтэн маань энэ удаагийн сорилыг амжилттай гүйцэтгэж чадлаа. Дараагийн сорилууд тэднийг юу хүлээж байгаа бол? Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч сэтгэлдээ сэвгүй, биедээ шарах сориггүй англи. Мебо брэнд. Premium malts. Prime. Арга билгийн ухаанаар амьдралын хүрд зогсолтгүй эргэлдэн. Харцагаар сүлэлдэж гэрэл сүүдэр энд нэгдэнэ. Нэмих хасах таталцаж ялалт ялагдал сөөлжин. Энэ толдомын өрсөлдөгч талууд тодорхой. Шудраг толдомонд зөвхөн шилдэгэн ман байлдаг жантай. Монголд хүснээрээ
Эдэний дээж эрхэм бэлэг, ээжтэй барих сүм өргөл, ээжийнхээ цайны сүг битгий таслаарай. Ээж болон бидний үлсийг гэрэлтүүлдэг ээж сүм. Өчигдөр миний нүд маш их ядарлаа. Нэг тусад Ньюбирото зингэлсэн мэдрэмж төрүүлж амраа чадлаа. Эрүүл нүд гэрэлт ирээдүй. Ньюбирото өдөр бүр эрүүл тунгалаг үзэсгэлэнтэй нүд. Ньюбиротог тусааж нүдээ хамгаалцгаая. Өчигдөр зараад дугаар авдаг мангар хүмүүс байна уу да? Машин харин мөнгө хэмнээд байшин авах сайн уу да? Байна уу да? Байна уу да? Байна уу да? Skyphone байна уу да? Нөхөрлөл гэж юу вэ? Ажлын найз, 10 жилийн найз, фитнесийн найз, фэйсбүүкийн найз, уулзах нэг л юм. Өөр хаалгаар орсон ч сонголт чинь зүг бол чи зүг газар байна. Бидний нийслэл. Өчигдөр миний нүд маш их ядарлаа. Нэг тусад Ньюбирото зингэлсэн мэдрэмж төрүүлж амраа чадлаа. Эрүүл нүд гэрэлт ирээдүй. Ньюбирото өдөр бүр эрүүл тунгалаг үзэсгэлэнтэй нүд. Ньюбиротог тусааж нүдээ хамгаалцгаая. Дугаараа цэнэглээд дата ширлэх найзынхаа тоог 2 дахин үржүүлж 6 найзтай дата ширлээд өөртөө ч мөн дата цуглуулаарай. Shake and share. Premium malts. Prime. Өчигдөр миний нүд маш их ядарлаа. Нэг тусад Ньюбирото зингэлсэн мэдрэмж төрүүлж амраа чадлаа. Эрүүл нүд гэрэлт ирээдүй. Ньюбирото өдөр бүр эрүүл тунгалаг үзэсгэлэнтэй нүд. Ньюбиротог тусааж нүдээ хамгаалцгаая. Онцгой багц шинжлэглээ. Дабл чизбургер, chicken fries, spicy king, spicy chicken баст бүрийг 7800 аваарай. Зөвхөн Burger King-ээс. Дэлхийд гайхагдсан хятад хоолны амтыг даав ресторанаас мэдрээрэй. Мэргэжлийн хятад хооч нарын гараа гаргаж хийсэн хоолыг амтрхан зоглож, тав тухтай, тансаг зэрэглэлийн орчинтой VIP өрөөнүүдэд садан морилж, гэр бүл айз нөхөд хамт олонтойгоо цагийг зугаатай өнгөрөөгөөрэй. Даав хятад ресторан. Хайртай бүхнийхэн төлөө эрсдэл бүрийг тооцъё. Амьдралд хүргэлж боломж бий. Хүүхдийнхээ ирээдүйн нэмсэглэлийг өнөөдрөөс хамгаалах хэрэгтэй. Сэтгэлдээ сэвгүй, биедээ шагсаргүй амьдарцгаая. Мэбо сорвны тос. Онцгой багц шинжлэглээ. Дабл чизбургер, chicken fries, spicy king, spicy chicken баст бүрийг 7800 аваарай. Зөвхөн Burger King-ээс. Явах гэхээр энд хүн байгаа юм шиг. Энд дээр л ах шиг байх юм. Эндээс л таа. Бид нар Монгол улсынхаа төрийн далбааг байрлуулсан баг. Техник мехникүүдийн энд байралд үүссэн юм шиг. Хүн байгаа юм шиг санагдаад байна. Биш ээ, бид үл хандуурчлаа. Зөв бэлэгтнүүд маань өнөөдөр өөрснийгөө шилдэгүүд гэдгээ батлах тал дээр энэ тэнцүү өрсөлдөж бүгдээрээ сорилыг амжилттай гүйцэтгэж чадлаа. Гайхамшигтай байна. Харин одоо тэднийг сорих ээлжит даалгавар. Амьдралд зарим хүмүүс ямар нэг зүйлээс хэд хамааралтай болж тэрэнгүүгээр амьдрч чадахгүй юм шиг болчихдог. Уг нь ямар нэг зүйлээс хамааралтай бос амьдрах нь аз жаргалтай амьдралын үндэс болдог үлээ. Амьдралд үргэлж ямарваа нэгэн гарц байдаг. Бид энэ удаагийн сорилоо хар тамхи мансууруулах төрлийн бодисын хор уршигын талаар нийгэмд баг чадвараа мэдээлэл хүргэн сэрэмжлүүлэх зорилгоор хийж байна. Улам бүр залуучж байгаа хар тамхины хөнөөл ирээдүйг маань залгисаар. Ер нь бол Монголд бол 18-аас 30 насны залуучууд аягүй ер нь өртөд байна л да. Тэгэл зарим нэгэн саваагүй өдөж нэг
сонирхлын маягаар, зарим нэг нь уруу таталтаар тэгээд ялангуяа бага насны хүүхдүүд бол өсвөр насны хүүхдүүд бол эцсийн юм бас анхаарал халамжгүй байдаас болж айгүй их тийм асуудал гарч байна. Би надад өмнө талаар бол хүмүүс л за нэг хэрэглээд үзэхэд яадаг ч юм тийм ээ ингээд тийм бас байдгүй юм аа. Ямар ч байдс бол хэрвээ хүн нэг хэрэглээд яагаад хэрвээ тэр мэдрэмжээ дахиж авахыг хүсээд бол дахин хэрэгсрэл яванда донтон болж хувирдаг гэдэг. Бидний хүсэлтээр энэ удаагийн сорилд оролцож байгаа залуу бүсгүй одоогоос 3 жилийн өмнө хар тамхинд донтож байсан нэгэн. Гэхдээ тэрээр өөрийн хичээл зүтгэл сэтгэлийн хатаар энэхүү хор зуршлаасаа салан ирээдүйдээ этгэх итгэлээ нэмэгдүүлж чаджээ. Зөмбөлөгтнүүд маань түүнийг хэрхэн мэдрэх бол амьдралдаа алдсан том алдааг нь мэдэрч үн зөв мэдээлэл өгч чадах болов уу? Бид оролцогчдогоо байгуулсан гэрээний дагуу түүний дүр төрх, нэр, нас, ажлын талаарх мэдээллийг бүрэн нууцлж байгаа билээ. Мөн тэрээр сорилын турш үг дуурахгүй бөгөөд зөмбөлөгтнүүд түүний тухай зөв мэдээлэл өгч байгаа эсхийг бид дор бүрэн батлан мэдээлэх болно. Гэхдээ тэр одоо эрүүл саруул эзэмшсэн мэрэгчлэр ажиллаж хүссэн ажлаа хийж яваа нэгэн. Харин зөмбөлөгтнүүд маань энэ тухай мэдэрч чадах болов. За ингээд даалгавар гүйцэтгэх эхний зөмбөлөгтнийг урьж байна. Ингээд зөмбөлөгтөн Бадсангал сорилын даалгаврыг гүйцэтгэх эхний хүн боллоо. Таны өмнө манай энэ удаагийн сорилын оролцогч сууж байна. Энэ хүн амьдралдаа нэг удаа маш том алдаа хийсэн. Гэхдээ тэр алдаагаа өөрөө засаж залруулад ингээд сайхан амьдарч байгаа. Таны хамгийн гол мэдэрч хэлэх даалгавар бол энэ хүн яг ямар алдаа хийсэн бэ? Тэр алдаанаасаа хэрхэн гарсан тухай бидэнд хэлж өгөх ёстой. Сорилын даалгавраа ойлгосон зөмбөлөгтөн маань оролцогчийн тухай мэдээлэл өгөхөөр зан үйлдээ орлоо. Ингээд тэрээр мэдрэмжинтэй буусан эхний мэдээллээ бидэнд өгсөн юм. Энэ хүн яг зүрхэнд нь бол тийм жоохон эрэгтэй ч юм уу гэмээр тийм бүр жоохон хүүхдийн тийм царай. Яг ингээд баг хоногшсон гэж хэлмээр юм. Гэхдээ бас яг тэрнийх нь бас ард нь дахиад нэг эрэгтэй хүн болохоор тэр болохоор аав юм шиг байна. Жоохон хөнгөрөн нүдтэй, жоохон хамран жоохон шух. Бяцхан хөөхд болон нэгэн залуугийн тухай мэдээллийг оролцогч маань өгүүлсгсэнгүй. Тэрээр үерхэж байсан залуугаасаа салж хэвлийд хүрээ хөндүүлж байсан ажээ. Яг тэр тухайн үед нь яг юу болсныг нь бол би сайн хэлж мэдэхгүй байна. Гэхдээ яг тэр үедээ бол яг өөрийг нь сонгох хоёр зам байсан. Шийдвэрлэх хоёр зам. Эсвэл ганцаар явах, эсвэл цуг явах ч гэдэг юм уу. Хосолж явах гэсэн л юм харагдаад байна. Тэгэхээр энэ хүүхдтэй юм уу гэр бүлтэй л холбоотой юм. Гэрээсээ их хол байж байгаа буцаж очсон юм бол тийм л юм. Хайртай хүнээс хагдсан үрээ алдаж байсан бүсгүй мансууруулах бодис давтан замаа алдаж байхдаа гэр бүлийнхэнтэйгээ муудалцсан тусдаа амьдардаг байжээ. Сонголтоо их хэцүү байсан юм шиг. Гэтэ одоо бол зүгээр ч гэж хэлэх байсан. Инээж байгаа юм шиг мөртлөө бас дотроос яг тийм байдаг. Жоон хямарсан байдалтай ч. Оролцогч бүсгүй маань бидэнд хэлэхдээ муу зуршлаасаа салан гаднаа инээмсэглэж яваач сэтгэл дотроо асар их шаналн дээж явдгаа өгүүлж байсан юм. Тэр өр хүүхдтэй холбоотой би энэ зурган дээрээс нь би тайлаад байна. Тэгээ яг эрэгтэй хүн ард нь яг тэгээд байх юм бол бас яг энэ зурган дээр ч гэсэн яг би өөрөөс хэлээд өгч байна. Өөрөөсөө шалтгаалсан юм л биш. Гадны нөлөөнөөс болж тэг тэр шалтгаан бий болсон. Зөмбөлөгтний өгүүлж буугаар бүсгүн амьдралдаа гаргасан том алдаа нь өр хүүхдээсээ хагдсан. Тэрнээс үүдсэн сэтгэлийн шаналн ажээ. Оролцогчийн маань бидэнд ярьж байснаар түүний хийсэн муу зүйл бүхэн үүнээс улбаатай гэж байлаа. За танд баярлалаа. Амжилт хүсье. Энэхүү өөрийн зүм мэдрэмжинд буусан мэдээллээ бидэнтэй хуваалцсан зөмбөлөгтөн маань сорилоо өндөрлөө. Өөртөө нэг тулаад болж ихэр хамаг бизнес сонин сохтон шиг нэг сонин болоодсэн. Тийм болохоор бас их нэг тийж ямар тулж ажиллая гэсэн бодол байсан. Яг сайхан л гоё явууч бол. Тэгэхээр муу бодолтой эргэж авах юм бол тэгээд буцаалыг ирэх замл болоор. Зөмбөлгийн тулаан Монголд.
Сорилын даалгаврыг гүйцэтгэх дараагийн зүүн бэлэгтэн Алтан цэцэг. Тэрээр даалгавартайгаа танилцаад зан үйлдээ орон оролцогчийн энергиэр дамжуулан мэдээлэл өгөхийг хичээж эхэлсэн юм. Ингээд түүний хэлсэн эхний мэдээлэл юу байх болоо? Аливаа үйлчлэг хийхдээ тухайн хүний дүр төрхийг төсөөлөхийг хичээдэг. Тийм учраас энэ хүний үзэгдэх байдал, хүнд харагдах дүр төрхнөөс эхлэе гэж бодлоо л да. Би энэ хүний одоо 21-22 настай үеийг хараад ах шиг байна. Нүд их гоётой, нүдэрээ нэмсгэлсэн, урал минийхтэй их адил доод уруул жахан зузаа, дээд уруул нэмгхэн. Хай би гоё тийхэн гоё би харагдаад байна. Оролцогчийн гадна төрх насны тухай мэдэрсэн түүний мэдрэмж үнэхээр үнэн байлаа. Би тэгэхээр эндээс одоо яг даалгавар энэ дагуу үзэхэд бол надад архины үнэрл мэдрэгдээд ах юм. Сарахад нас болсон юм шиг. Хар тамхинд мансууран буруу зам руу орж байсан оролцогч маань түүнээс хөндөрсний дараа нэг хэсэг согтууруулах ундаа хэрглэж байснаа бидэнд хэлж байсан юм. Тэгэхээр зүүн бэлэгтэнд мэдрэгдсэн архины үнэн ор хоосон зүйл биш ээ. Залуу наснд эр хүнд гомдсон гомдлоос болж арх удаг байсан болов гэж хэлмээр байна. Тэрнээс олж надад энд нэг гаслантай юм харагдаад байгаа нь болохоор энэ хөвлөд хүрээ авахулж исэн юм уу? Үрээ алдчих исэн юм уу? Үрийн гаслан зовлонтой хүн бэ? Зүүн бэлэгтэн бад сэнгэлийн өгүүлж байсан залуугийн тухай мэдээлэл болон хорвоод мэндэлж амжаагүй хүүхдийн тухай энэ удаа зүүн бэлэгтэн Алтан цэцгийн мэдрэмжинд мөн л буулаа. Над ч юусэн архил мэдрэгдээд. Тэгэхээр надад өөр юу мэдрэгдээд байна уу гэхээр энэ хүн залуудаа өөрийгөө сайхан гэж бодож исэн гэдэг ч юм олны магтаал үг сайхан гэх олны магтаал үг л гэдэг юм. Ийм магтаал үг өөрийн одоо нэг амьдралд жолоог нь алдуулаад гэдэг ч юм уу зүгээр л тэр архит арсаар хорвоог ертөнцөөл төсөөлж байгаа юм шиг. Тэгсэн ирнэ нэг талаас болохоор эрэгтэй хүнд гомцсон гомлоос олж өөрийнхөө сэтгэлийг архиар тайлдаг байсан болоо да гэж хэлнэ. Залуу насл нилийн одоо баярлаад байгаа юм шиг тийм ээ. Тийм мэдрэмж байгаа хэрнээ өөрөө дотроо гонигтэй тэрийг ямар нэгэн өөр юмар л тайлаад ах юм. Тэр нь сонин үнэртэй. Би одоо архил үнэртэй байна уу гэж бодоод байна л да. Зүүн бэлэгтний хэлсэн сонин үнэртэй зүйл гэдэг үг анхаарал татлаа. Магадгүй хар тамхины эвгүй үнэр түүнд мэдрэгдсэн болов уу? Би арх гэж төсөөлөд байна. Хүний одоо тэр зовсон сэтгэл гомдол гэдэг имийг энэ оюун тархийг тийм ээ ухаангүй болгож иж өөрийгөө жолоодох чадваргүй болгож иж тэр зовлон гомдлыг мартуулж идэг тийм төрлийн юм хэрэглээд исэн юм биш үү гэж хэл. Ихтэй өмл гомдоод ах зүрхийг нь аваад л явчихсан юм шиг. Хайртай залуугаас холдсон гомдол өр хүүхдээсээ салсан шаналн түүнийг мансууруулах төрлийн бодис давтан сэтгэлээ тайлгаруулах шалтгаан болсон гэдэг. Амар л их зовлон мэдрэгдээд байгаа юм. Энэ хүн өөрөө ийм их үг хэл сайтай сайхан ярьдаг. Хүнийг ингээд шогчлоод инээлгээд бусдыг аягүй инээлгдэг удирдаг маягийн ийм замтай хүн. Бусдыг уриалал дагуулал дуудаал гэдэг ч юм уу ингэдэг. Энэ зангаа залуу наснда буруугаар ашиглаж исэн гэж хэлнэ. Одоо буруу зүйлд гэдэг ч юм уу тэр гой зангаа сэргэлэн авахалчтай тэр зангаа буруу зүйлд ашиглаж исэн гэж хэлмээр хүн бэ. Зөрүүд юм. Тэр зангаасаа тэр зан хараа өөрт нь ийм нөгөө амжилт авчрахад нөлөөсөн. Нэг л ботсон бол хизээч эргэж харахааргүй тийм шийдвэрийг өөртөө гаргадаг зантай учраас энэ хүн зөвхөн өөрийнхөө тэр сэтгэлээр ялан дээсэн болоо даа гэж хэлэндээ. Болохгүй бүтэхгүй зүйл хийж байгаагаа ухаарсан оролцогч маань
Одоогоос яг жилийн өмнөөс өөрийн хүсэл төвчээр сэтгэлийн хатаар хар тамхи хэмээх хорт зуршлаас салж чадсан юм. Тэр залуу насны гомдол гэдэг юм давж туулахад нэлээ хэцүү, ганцаардсан, хүнд гомдсон гомдол байсан болоо да. Би өөрөө яг тийм тавиланг өөрөө үзчихсэн болохоор сүүлдээ би нөгөө өөрийгөө үзэх гээд байгаа юм шиг сонирхол болчихлоо. За баярлалаа. Амжилт хүсье. За. Ингээд оролцогчийн талаар нилээдгүй мэдээлэл өгсөн зүүн бэлэгт маань сорилоо өндөрлөлөө. Харин дараагийн зүүн бэлэгтнүүд юу өгүүлэх болоо? За тэр хүний өмсөн баг зүйлт гэхээсээ илтээ тэр хүний энерги нэлээд ядраацсан. Одоо ерөөдөө сорилыг эхлэхэд бол тодорхой хэмжээний тэр хүний эхний мэдээлэл мэдрэгдэж учраас би эхлээд нэлээд тулж үзье гэдэг ч юм уу, нэлээд тэр хүний хүн рүү орж үзье гэсэн мэдлэр шившлэгтэй харцах ангаар өөрийн энергийг нэг болгочихсон жоохон буруутчихсан. Би ерөөсөө тэндээс тэр хүний үзээд эхлэнгүүт ямар нэг одоо нөгөө арх ууцсан юм шигтэй толгой маань суурлын байдалд орчоод тэгэл тэр хүний гомдол цөхрөл юм тэнэг жаргал гэмээр инээд уйлаа нулмс тэгсэн ирнэ одоо тийм болохгүй жаргал гэдэг ч юм уу. Тэгэл би өөрөө хашгирмаар уйлмаар би сонирн байдалд орсон. Тэгээ одоо болтол ерөөсөө тэр толгоноос тэр мансуурлын байдал гарч өгөхгүй сонин сорил гүйцэтгэл. Өөрийнхөө өмнө буруу зүйл хийсэн мэдрэмж төрөөд ах юм. Ууршиж байгаа утаа ялуу өнөр. Үр хөвгтөө алдчихсэн. Би өмнө өнөрлж үзэж байгаагүй тийм өнөр өмөртэй. Энэ хоолоо арга хоолоо хорсож байна. Хамтран ажиллагч Asayake Cosmetics. Энэ зүүнний хамгийн амттай уншуулал Burger King-д эхэллээ. Whopper багц бүрт Whopper Junior үнгүй аваарай. Зөвхөн Burger King-ээс. Мамо шинжлэгдэж шинэ амттай боллоо. Нөхөрлөл гэж юу вэ? Ажлын нэз, 10 жилийн нэз, фитнесийн нэз, фэйсбүүкийн нэз, уулзах нэг л юм. Өөр хаалгаар орсон ч сонголт чинь зүг бол чи зөв газартаа байна. Бидний нийслэл. Миний хамгийн дуртай хэсэг. Харин би бол найзтайгаа кофе шоп сууж, дэлгүүр бүрээр нэг хүрчлэн хэсэгтэй. Би ч гэсэн нэг хүрчлэн хэсдэг тий. Яг үгүй би найзууд дундаагаас тоглох дуртай. Маань найзууд амар хөвчлөлтэй байгааз би юу? Би яг буугнаах шиг ах найз зөвхөнтэйгоо макс мод учирсан шүү дээ. Тийм тий. Макс мод аз жаргалыг түгэй. Нөхөрлөл гэж юу вэ? Ажлын нэз, 10 жилийн нэз, фитнесийн нэз, фэйсбүүкийн нэз, уулзах нэг л юм. Өөр хаалгаар орсон ч сонголт чинь зүг бол чи зөв газартаа байна. Бидний нийслэл. Банута. Санута. Skyphone. Skyphone шинжлэх хэмжээтэй санута. 30 цаасаа сүлжээрсгүй ярьдаг утас банута. 22 дахин болсон зүгээр дугаар авчаа. Голын одоор хийсэн хүнтэй манай лүзэн авчаа. Мачидаа зараад дугаар авдаг мангар хүмүүс банута. Машин харин мөнгө хэмнээр байшин авба санута. Банута. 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 Skyphone. Банута. Premium malts. Prime. Синобик өсөлтийг дэмжих нэмэлт бүтээгдэхүүн. Хайртай бүхнийхэн төлөө эрсдэл бүрийг тооцъё. Амьдралд хүргэлж боломж бий. Хүүхдийн ирээдүйн нэмсэглэлийг өнөөдрөөс хамгаалах хэрэгтэй. Сэтгэлдээ сэвгүй, биедээ шаргасаргүй амьдрцгаая.
Мэво сорвны тос. Premium malts. Prime. Синобик өсөлтийг дэмжих нэмэлт бүтээгдэхүүн. Хайртай бүхнийхэн төлөө эрсдэл бүрийг тооцъё. Амьдралд хүргэлж боломж бий. Хүүхдийн ирээдүйн нэмсэглэлийг өнөөдрөөс хамгаалах хэрэгтэй. Сэтгэлдээ сэвгүй, биедээ шанх сургүй амьдрцгаая. Мэво сорвны тос. Хайртай бүхнийхэн төлөө эрсдэл бүрийг тооцъё. Амьдралд хүргэлж боломж бий. Хүүхдийн ирээдүйн нэмсэглэлийг өнөөдрөөс хамгаалах хэрэгтэй. Сэтгэлдээ сэвгүй, биедээ шанх сургүй амьдрцгаая. Мэво сорвны тос. Хамтран ажиллагч Asayake Cosmetics. Бид энэ удаагийн сорилоо хар тамхи мансууруулах төрлийн бодисын хор уршгийн талаар нийгэмд баг чадвараа мэдээлэл хүргэн сэрэмжлүүлэх зорилгоор хийж байна. Бидний хүсэлтээр энэ удаагийн сорилд оролцож байгаа залуу бүсгүй одоогоос 3 жилийн өмнө хар тамхинд донтож байсан нэгэн. Зөмбөлөгтнүүд маань түүнийг хэрхэн мэдрэх бол? Гүн хүн яг зүрхэнд нь бол бүр жоох хүүхдийн тийм царай. Баг хонгшцсан гэж хэлмээр юм. Үрээ алдчихсан юм уу? Үрийн хасан зовлонтой хүн. Надад архины үнэрл мэдрэгдээд ах юм. Өөрөөсөө шалтгаалсан юм л биш. Тэрийг ямар нэг өөр юмар л тайлаад ах юм. Тэр нь сонин юм шүү дээ. Сорилын даалгаврыг гүйцэтгэхээр хар шидийн домч ануудаар эстүүдэд орж ирлээ. Энэ хүн амьдралдаа нэг удаа маш том алдаа хийсэн. Гэхдээ энэ алдаагаа өөрөө засаж залруулж чадсан байна. Таны даалгавар бол яг ямар алдаа хийсэн? Тэрийг хэрхэн засаж залруулсан тухай биднээс хэлж өгөх ёстой юм. Та даалгаврыг ойлгосноо? Ойлгосон. Танд амжилт хүсье. Зөмбөлөгтөн ануудаар сорилын оролцогчийн талаар юу мэдрэх болоо? Түүний зан үйл мэдрэмж түүнд тусалж чадах болов уу? Тэрээр оролцогчтой ойртож очин энергиэр дамжуулж мэдээлэл авахыг оролдож байна. Нэгдүгээр хугацаанд зан үйлээ хийн оролцогчийн тухай илүү ихийг мэдрэхийг хичээсэн зөмбөлөгтөн маань мэдээлэлээ энхүү өгч эхэллээ. Хүний өмнө буруу зүйл хийсэн гэхээс илүү надад энэ өөрийнхөө өмнө буруу зүйл хийсэн мэдрэмж төрөөд ах юм. Өөрөөсөө хорхочулсан гэдэг ч юм уу. Тиймэрхүү мэдрэмж төрж байна. Хорт зуршилд автан нэг хэсэг амьдралаа үгүйхийг шахсан оролцогч маань сэтгэл дотроо үргэлж өөрийгөө буруутгаж явдаг. Түрүү орж ирэхэд надад нэг өнөртэй гэдсэн. Юм шатж байгаа юм чинь шиг өнөр. Шатж буй зүйлийн үнэр гэж хэлсэн энэ мэдээлэл анхаарал татлаа. Хар тамхиг шатааж үнэрийг гаргаж мансуурдаг бөгөөд тэм гэхийн аргагүй эвгүй үнэр хамар цорогдөг байна. Надад юм өндөр байшингууд харагдаад байна. Яагаад ч мэдгүй байшингийн дээр салхи ихтэй газар салхитай өснө хийсэл хүний нэг бодол энэ дээр байлаа гэж бодоход энэ ганцхан цэгээс ингэж уруулсан ингэж цэцэг шиг ингэж дэлгэрж байгаа юм шиг. Гэхдээ тэр нь гоё цэцэг ерөөсөө биш. Хар бараан сүүдрүүд ингэж
сүлжээл бүх юм ургуулсан бодохтой холбоотой. Зүүн бэлэгтний мэдэрчгүй энэ дүрслэл үнэхээр үнэн ажээ. Хар тамхи татах агшинд бодол дотор олон зүйл урган гарч ирэн цэцэг дэлгэрч байгаа мэт дүрслэл нүдэн тодрон мансуурдаг байна. Надаа энэ хүн ерөөсөө амар ганцаардаад ч юм уу амьдралд нь амар хүнд хэцүү байсны улмаас одоо хүнд гэмтэй ч юм уу зүйл хийсэн гэж нэг харагдахгүй байна. Зүгээр л савааг утсан юм шиг тэгэл хавцсан харагдаад байна. Саваагүй болчмгүй зангаас үүдсэн үйлдэл хожим хойно хичнээн том хор уршиг дагуулдгийг бид мартах учиргүй. Энэ хоолоо хорсож байна. Ямар нэгэн өнөр хоолоо хорсох мэдрэмж. Тэгэл нүд сэргээл бүх юм ингэж онгойж харагддаг. Ууршиж байгаа утаа нялуу өнөр тэгсэн хэрнээ юмнууд ингэ салбилцаж харагдаад байна. Зүүн бэлэгтэн ануу дарын мэдрэмжинд хар тамхи мансууруулах бодисын тухай мэдээлэл тэр чигээрээ л буух шиг санагдлаа. Машин олон өнгийн зүйлүүд үлгцсэн тийм нэрээ өөрөө харагдаад тэрнтэй давхцаад бас цулгуу цагаан өнгийн хантай жижигхэн дөрвөлж юм өрөө. Тэм хоёр өрөөний орон зайд ингэ солилцож харагдаад байна. Гэтэл голд нь энэ хүн хിവэрэ байж л гэсэн хэд зүйлүүдээ хийв. Надаа нэг ийм хөдөлгөөн гэдэг юм шиг. Надаа ингээл хэдийн юмнууд нийлүүлээл тэрнээсээ ингээл хоолоо харах мэдрэмж аваад тэгэл тэрний дараа толгойн ингээл цэлмэл жоох ингээд манраатай тэрэндээ өөрөө дасцсан юм шиг. Тэрний дараа бүх бодлууд нь хэд дахин нэмэгдэж ингээд салаалдаг мэдрэмж төрөөд. Олон төрлийн бодол тархинаас салаалж, тархин үедээ тайвширлыг олж байгаа мэт мэдрэмж төрүүлдэг хар тамхи нь тухайн хүнийхээ бүх эдис эрүүл мэндийг аажмаар сорж, оюун санааны хувьд бүрэн эзэмддэг уршигтай. Одоо би сулраад миний хүс гараад. Надад царайны хувирал харагдаад байна. Төстэй байсан. Гялалцсан үстэй байсан. Царайны өөрчлөлт харагдаж байна. Нэг л нэг тийм өөр царай. Эрэхтэй хүн шиг болсон царай харагдаад байна. Оролцогч маань үсний хэм маягаа нилээдгүй удаа өөрчилж байснаа хэлсэн юм. Энэ эмэгтэй хүү уул нь хамаатан сад орог төрлийн эмэгтэй хүмүүстэйгээ нэлээ ойр дотн харилцаатай. Тэр хүмүүсийнхаа нандаа охин байсан мүү гэмээр мэдрэмж. Үнэхээр л гэр бүл ойр дотныхныхоо хайрыг татсан нандин охин нь. Гэвч тойроод гарч болох буруу замыг тэр дайрч өнгөрсөн билээ. Надаа нэг эмэгтэй хүн буруу эрэгтэй хүн харагдаад байна. Найз нөхөд юм уу гэмээр. Данч муу найзууд юм. Нэг тийм сонио. Энэ хавцаа шивэстэй эрэгтэй хүн харагдаад байна. Дунд зэргийн нуруутай. Яагаад ч ингэ малгай өмсчдөг. Тийм залуу. Нөгөөх нь албан ёсны хувцалдаг. Цамцныхаа ханцыг ингэ хоошоо шуучдаг. Дунджаас арай дээгүр нуруутай. Жижигхэн юм өстэй үсээ энэ тал руугаа минийх шиг ингэждэг залуу. Нөгөөх нь олон карматай шорт ч юм уу өмд ч юм уу кэттэй өмсдөг. Подолктой өндөрдөө залуу. Түүний мэдрэмжинд буусан дүрслэн хэлжгүй эдгээр хүмүүсийн нэг болох хөлөндөө шивэстэй малгай өмсдөг залуу бол оролцогчийн маань найз бөгөөд түүнтэй хамт буруу замыг сонгон уруу татаж явсан нэгэн. Хүмүүст автахтаа амархан хүмүүст хорлогдсон. Гэтэ өөрөөгөө илүү хорсон хүн байна л гэж би хэлмээр байна да. Ингэж хэлээ тэрээр оролцогчийн өмнө очин хэлээгүй үлдсэн өөр зүйл бие эсхийг шалгалаа.
нэлээд тайван биш зүрхнийх нь хэмнэн алдагддаг хүн. Эргэн тойрныхоо хүмүүст сайн сайхан сэтгэл гаргаж чаддаг. Хүн танихтай жоохон муу хүн юм уу да. Гиний итгэмтгий хүн сайн сайхныг хүсдэг. Эсвэл гин зангийнхал гэж би хараад байна. Одоо ингээл хичээгээл амьдралын тэр үеэсээ холдох гээд хичээгээд байгаа хэрнээ ингээл дотроо нэг л өөрийгөө уучлах гэдэг зүйл ерөөсөй байхгүй нь өөрийгөө уучлах чадахгүй яваад байгаа юм шиг. Энэ тухай оролцогч маань хэлэхдээ зүн бэлэгтэнтэй 100% санал нэг байгаа гэсэн юм. Зүрх нь баг зэрэг өвддөг. Хичээгээд байгаа хэрнээ заримдаа нэг л болж өгөхгүй байгаа талаараа тэр бидэнд ярьж байсан юм. Энэ хүн хандаж хэлэхэд эхлээд бясалгал хийгээд өөрийгөө уучлах нь хамгийн том алхам байдаг. Тэгэхээр бус бүх зүйлүүд зөндөө их алхам хийсэн ч гэсэндээ хамгийн чухал нь болохоор өөрийгөө уучлах гэдэг юм аа сайн хийгээгүй байна. Өөрийгөө уучлсан дээр бол ингээд тэрээр оролцогчийн талаар дэлгэнгүй мэдээлэл өгсөний эцэст сорилоо өндөрлүүллээ. Миний бие амар солроод хөлрөө толгоо манараад байна. За. Тэгээ өнөрнөөс болоо дотор мөн хоригт. За тэгвэл танд баярлалаа. Амжилт хүсье. За. Өмнө бид нар бас юм ноёе гэсэн даалгавар хийсэн шүү дээ. Тэр хүнээ таних байсан амраахын даалгавар хийсэн. Тэрэн дээр бол юу гэдгийг энергийн хувьд бол харьцангуй нээлттэй дэлгэмэл хүн байсан. Саяных бол одоо амраахад гэж мэдэрсний дараа ерөөсөн ингэж бие мие өвдөх ч юм уу тийм зүйл байсангүй. Саяны эмэгтэй дээр болохоор илүү их мэдрэмжүүдээс илүү одоо нөгөө нэг энергийн ингэж өөрийнхөө бие дээр ингээд нэвт бүх мэдрэлийн одоо зүйлүүдийг нь өөр дээрээ мэдэрч авахаар дундуур нь маш бие мууцсан. Тэгээд энийга тийм бие муутай яжиж хажуугаар нь дахиад нэг өөр юм мэдрэхтэй. Тийм болохоор ерөөхдөө харьцангуй хүнд тэр хоёрыг бол ер нь харьцуулашгүй л гэж би хараад байна. Хаартай амхихны донтолт гэж би харсан. Тэгээд олон өөрөө ингээд хүсэхгүй байгаа хэрнээ тухайд хамтдаа байсан хүмүүс болон тухайд тэр тухайд ордог байсан тэр орчинноо дэвэн цанангууд эргээд толгоонд нь дохио ирдэг юм шигтэй. Тэгэнгүүт одоо хийх ёстой ганцхан юм үлдсэн тэр нь болохоор өөрийгөө уучлах, өөрийгөө бүрэн тэрнээсээ чөлөөлөх те тэр зүйлүүд л хэрэгтэй байсан. Түүнээс бол бие махбодын хувьд бол гарах нь гарсан. Гол нь одоо сэтгэл санаа гэдэг зүйл айгуу чухал. Зөн билгийн тулаан Монголд. Сорилын талбайд орж ирсэн сүүлийн зөн билэгтэн Эрдэнэ сан. Тэрээр оролцогчийн маань талаар зөв мэдрэн мэдээлэл өгч чадах болов уу? Даалгавартайгаа танилцсны дараа нүдэ бон зан үлээ хийлээ. Анхаарлаа төвлөрүүлэн зан үйл хийсэн зөн билэгтэн маань эхний мэдээлэлээ өглөө. Надад нэг тийм жижиг өвлгийтэй хөвгт харагдаад их юм. Тэрээр оролцогчоос зөвшөөрөл аван гарт нь хурж илүү их энерги мэдрэхийг хичээн мэдээлэлээ өргөжлүүлэн өгсөн юм. Би энэ хүүхдийг үр хүүхдээ алдчихсан юм шиг надад санагдаад. Амьгүй болцсон юм шиг. Жижиг өвлгийтэй хүүхд нь өмнөх зөн билэгтнүүдийн мэдэрч байсан хүүхдийн энерги их хүр хоёрын гомдол цөхрөл зөн билэгтнүүдэд мэдрэгдэж байгаа бололтой. Надад бас тийм нэг ихэнх өнөртэй дэх юм. Бас 2 3 магадгүй 23 настай. 21 23 настай. Түүний мэдэрсэн эхүүн үнэр магадгүй хар тамхины үнэр юм болов уу? Мөн тэрээр оролцогчийн маань насыг зөв мэдээлсэн юм. Би энэ хүнийг ахад үр хөвгттэй болно гэж харахгүй байх юм. Хевлэгээрээ нэлээ өвдөж гин үү хатгаж гин үү. Оролцогч маань одоохондоо хүүхдтэй болох тухай бодоогүй байгаа. Гэхдээ мэдээж эмэгтэй хүн учраас цаг нь ирэхээр үрийн зулаа үнэрлэх нь гарцаагүй зэ. Ирээдүйн маш их гэрэлтэй харагдаад байна. Нэвтрүүлгийн зам нь их маш их бараа харагдаад байна. Гэвч би бол ирээдүйтэй замаа хаяад
бараан замаа сонгосон бэ. Надад орж ирээд байна. Өсч дэвжиж явсан залуу наснда алдаа гарган буруу замаар алгасан оролцогч бүсгүй. Гэвч түүний өмнө амьдралын урт зам бий. Надад тийм нэг сонио би өмнө өнөрлж үзэж байгаагүй тийм өнөр өнөртэй. Тэр одоо нэг болохоор тийм нэг мод зам махнаас өнөртэй гэсэн мөртлөө яг тийм биш юм шиг. Ийм тийм гэж дүүцүүлж хэлж боломгүй эвгүй үнэр хар тамхинаас гардаг. Ямар ч юм нэг тийм өнөр би яг тайлж хийж чадахгүй. Энэ хүний зовлон одоо ингэж юу юм дуусгарлсан баха. Одоо жаргах цаг нь болсон баг. Хитрхи их зовлон, хитрхи богино хугацаанд үдцсэн. Өнөр өнөртэй ерөөсө төвлөрүүлж чадахгүй. Тийм өнөр л байгаа. Нүдэ ханжаарай. Авист мэдгүй. Би энэ тусаж чадах зүйл гэх юм бол би үнэхээр яг энэ хүн өөр хөвгтдээ дахиж болж чадахгүй байгаа бол би өөр хөвгтдээ болгож өгч чадна хичээлнэ. Таныг бол сорилоо өндөрлөө гэж ойлгож болох нь тийм. За танд баярлалаа. Дараагийн сорилт нь амжилт хүсье. За. Ирээдүйд хэрвээ их хүн болохыг хүсвэл тухайн үед зөх зан үйлийн үйлдэж өгч тусалж чадна гэдгээ илэрхийлээд зүүн бэлэгтэн маань студиэс гарлаа. Тэр хүний тулсан амьдрал нь их хар бараан зүйл их байсан болоо гэж миний хувьд бодож байна. Тэгээд тэр хүний энергийг ингээд мэдрэхэд миний толгой амар их өвдсөн. Бас амар их дүүрсэн. Яг л согтун шиг. Амар их дүүрсэн учраас тэр нь л хүндрэлтэй байлаа. Тэгээ бас нэг үнэртэй дсэн. Тийм. Тэгэхээр би өөртөө өмнө үнэртэж байгаагүй. Тийм үнэртэй дсэн. Яг хүүхдээ алдчихсан баг. Би тэгээд ерөнхийдөө амьдралынхаа алдаанд миний бодлоо бол эмэгтэй хүний нэг ариун байдал гэдэг зүйл тэр зүйл нэг болоо. Тэр зүйлээр их алдсан. Тэгээд би хэлсэн хоёр зам байсан. Хүн өөр хар барааны сонгоод явсан. Өөртөө биеинд амар замаа сонгоод явсан гэж хэлсэн. Тэгээ өөрөө ухамсарлцсан. Буруу зүйлээр оролдож, буруу зүйлээр явснаа ухамсарлцсан байсан. Тэгээ одоо энэс хойш хүн алдаага нэг ухамсарлцахаараа ахиж тэр үрээ алдахгүй учраас амьдрал нь баг багаар өдлөх тийм зам руугаа явна. Энэхүү өнөөдрийн сорил өндөрлж байна. Монголын ирээдүй эрүүл саруул гэрэл гэгээтэй байж хар бараан муу бүхнээс олуур байх болтугай. Эцэг эхчүүд та бүхэн өөр хүүхдэд тавих анхаарлаа нэмэгдүүлж тэдэнтэй хайр инэрлээ харамгүй өгөөрэй. Арван жилийн турш Японд номер 1 кремийн цагаан үс түргэн бодогч Село Монголд орж ирлээ. Харж хутгах шаардлагагүй. Ганц л дарахад болно. Кремэн бодог болохоор жигт сайн бодно. Хадгалаад дахин хэрэглээрэй. Бүх хүн бүрэн сонголт. Үс сайхан бол зүс сайхан. Село. Ой шампуны 90 үеэрлээ. Хөрхний цэвэрлэгээ. Үсний уналт. Хагны эсрэг үйлчилгээтэй силикон агуулгагийн эмчилгээний шампу. Moist Dayan. Зүүн бэлэгтнүүдийн шилдгийг шалгаруулах шовторгын сорилууд үзэгч та бүхэнд хүрж байна. Шилдэг дөрв шалгарын үлдсэн зүүн бэлэгтнүүдээс жухам хэн нь цомын эзэн болж өөрийгөө шилдэг зүүн бэлэгтэн хэмээн тунхаглах бол тэр мөчийг тэсэн ядан хүлээх л бидэнд үлдлээ. Үзэгч таны саналыг авах мессеж дугаар ажиллаж байгааг ахин сануулъя. Та дэмжиж байгаа зүүн бэлэгтнийхээ хувийн дугаарыг бичин 15 85 95 гэсэн дугаард саналаа өгөөрэй. Ингээд маргаашийн сорилоор эргэн уулзцгаая. Та бүхэн сайхан амраарай. Баяртай. Шок хэрэг хүн байгаа юм шиг. Эндээс л техник мехникүүдийн энд байралд үүссэн юм шиг.
хүн байгаа юм шиг санагдаад байна. Үрээ алдчихсан юм уу? Үрийн хасан зовлонтой хүн бэ? Ууршиж байгаа утаа ялуу өнөр. Би өмнө өнөрлж үзэж байгаагүй тийм өнөр өнөртэй. Энэ хүний яг зүрхэнд нь бол бүр жоох хүүхдийн тийм царай. Баг хонгшцсан гэж хэлмээр. Тэрийг ямар нэг өөр юмар тайлаад ах юм. Тэр нь сонин үнэртэй.